Сонгогдох эрх бол ардчлалын суурь. Энэ эрх баталгаатай байж чадаж байна уу? 2024 оны улсын их хурлын сонгуульд нийт 2,89,939 хүн санал өгөхөөр бүртгүүлснээс 69.4% нь саналаа өгсөн байна. Гадаадад амьдарч байгаа 122,301 иргэнээс 13,095 иргэн саналаа өгөхөөр бүртгүүлсний 9,760 сонгогч буюу 74.53% нь саналаа өгч төрийн үйл хэрэгт оролцжээ. Гэвч сонгох эрхийн хэрэгжилтэд хүндрэлтэй олон асуудал тулгарсаар байна. Жишээ нь хөгжлийн бэрхшээлтэй, гадаад улсад амьдарч байгаа иргэд оюутан, суурин газраас алдагдмал нутаг дэвсгэрт амьдарч байгаа иргэд малчид, уртын ээлжээр ажиллаж байгаа ажилтнууд, санал авах өдөр сонгуулийн хэсгийн хороонд ажиллаж байгаа төрийн албан хаагчид, эрүүл мэндийн шалтгааны улмаас өөр газар эмчлүүлж байгаа иргэд сонгох эрхээ бүрэн эдэлж чадахгүй байна. Эмэгтэйчүүдийн улс төрдөх оролцоо нэмэгдэж байгаа ч тэдний төлөөлөл хангалтгүй байна. Сонгогдох эрх бол зөвхөн нэр дэвших биш, шударгаар өрсөлдөх боломжтой байх ёстой. Хүний эрхийн үндэсний комиссоос Монгол улстай хүний эрх чөлөөний байдлын талаарх 24 дахь илтгэлээр дараах зөвлөмжүүдийг өгсөн байна. Бүх сонгогчийн оролцоог тэгш хангах, сонгуулийн санал авах байрны хүртээмжийг сайжруулах, намуудын эмэгтэй, залуу, хөгжлийн бэрхшээлтэй нэр дэвшигчдэд тэгш боломж олгох, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн санал өгөх эрхийг бүрэн эдлүүлэх, сонгогчдын сонгох эрх өөрт нь ойр санал өгөх байранд санал өгөх боломжийг хуулиар олгох, цахим болон бусад арга хэлбэрийг ашиглаж санал өгөх боломжит хувилбарыг хуулиар зохицуулах. Таны санал бол таны дуу хоолой. Сонгож сонгогдох эрхээ эдлэх нь зөвхөн боломж биш, үүрэг юм. Хүний эрх бидний үнэт зүйл.